Хай. Яа, одоо нүрээ цэвэрлэх гээд яг нүрээ цэвэрлэхжсэн чи яагаад ч юм өнөөдөр ойрд за сүүлийн 2 хоног юм байна. Арьс ингээд айгуу гоё болцсон юм шиг санагдаад тэр нэрээ ингээд юунд байгаа юм болов, пудрэнд байгаа юм болов ч гэдэг давхарлаад үтсэн чинь бүр ингээд амар дэжгүй харагдаад тэр нь будгаа нэлээд зузаалаад үтчихлээ. Одоо тэгээд будгаа адилнаа. Гэтэ ажил мэтлэр хийж юм байдгүй, яг ингээд хамааны хэсгээ тослогдчихдаг байхгүй юу. Тэгээс яг тослогоо дараад би дуруулаа нэмж будаад тэгээд нэг юм ягаан blush би юусоо хэрэглэж чаддгүй юм. Одоо гадуур явах та. Тэгээс ингээд өргөцсөн чинь яг одоо бол миний арьс яг одоо амар таалагдж байна надад. Дагаад ингээд одоо угаалаа. Нойр сайтай байвал арьс сайн байна гэж үний юм болоо. Би өнөөдөр өдөр жоох унтсан. Тий, тэгээд тэрнээс болсон байж магадгүй. За, нүрээ угаад өө. Нүрээ угаахад болохоор юм тосон цэвэрлэгчээр ёо хайран будаг. Ингээд эхлээд бүгдээ нэгэд арчичдаг. За, ямар ч гэсэн ингээд будгаа ерөнхийд нь арилгачлаа. Тэг энэ сормосны будаг арилгахгүй үлдчихэд юм аа. Нэг гоё арилгачвал тэгээ боллоо. Гэтэ би яг яана за. Энэ нэг маск төрсөхгүй 2 хоногийн өмнө энэ чиг шавдаг гэдэг. Тэрнээс тавьсан чинь нөлөөлөх юм болов гэж бас бодлоо. Тэрнээс одоо тавина. За, энэ ингээд бас үсээ тайрахаас өмнөх үеийн дүрснүүд байна. Ажил дээр өглөө эрт ирээд ганцаараа маялаж байна. За, энэ орой хүүг авахар талбайгаар хөдлөн гулд алхаж байгаа. За, дараагийнх нь мөн л адил ажил дээр ингээд өөрийгөө аваад л бас л үсээ тайрахын өмнөх л үе байна. Бүгдээрээ жамаг хийчихгай. Даддаг. Бэж бэж. За, одоо би ингэ дарчих, бүгдээ зарим гэж хэлж шүү дээ. Бүгдээрээ жамаг хийчихгай. За, тэгээ. Одоо энэ барай ашиглаад Тараг тэгээд энэ хийчихгай. юу ашиглаад, тараг ашиглаад зарим хийнэ. Жамаг хийнэ. За, тэгэхээр энэ Банана банана хийхэ. онгойлгож чадах нь уу? Яа, онгойлго. Аа, за. За, энэ барай нэ. Одоо тараг. За, ингэ чи жоохон аваад ийшээ хийж чадах уу? Чадахгүй юу? Чадахгүй. За, хаа хаа. Аваад. Оо, мэдээ. За, ингээд барайнтай зарим хийж байна. Банана Тэр дээр дөрвөн иш байгаа учраас дөрвөн хөө зөвхөн. Дөрвөн ингээд Дөрөв ингээд. зарим хийнэ. За, тэгэхээр Оо, идэж байгаа. за, одоо ийш. Нэмсэн дуудсан чи. За, ингээд. Яа. Арай болох төлдөж чинь 2 цагийн дараа л төлдөж чинь. Амсуу. Хонь. Хамсуу. Надад уугаад. Гоё тийш. За, одоо зүгээр ийм амтлаг тар хийгээд. Энийг ингээд. Чи тэр юм гоо. За. Одоо тараг. Э? Уугаад үгүй уугаад. Одоо болоогүй шүү дээ, хөлдөг. Би уугаад үгүй. Би уугаад. За, ингээд Аа. Ой. юу гэдэг. Тараг. За, өөр арим хийж өгөх юм уу? За, одоо энэ савхаараа саяны юутай. Саяны энэ бариатай сайхан холиод өгье. Сайн холигдохгүй байна тий. Хөдөлж. Яг зарим юм шүү. За, ингээд ерөнхийдөө барай нь тэгээд юу хоёроо тараг хоёроо сайн холиод жоохон холиод өгөх юм бол Гоё болно. Гоё болно. Одоо энийг хараад бичлэгэн дээр харагдаад харж байгаа. Би авахгүй. Нөө. Би авахгүй. Аа, сандаа. Яа би Одоо хиймээ. Нийлүүлсэн үү? би ер нь жоохон л нийт. Бүгдээрээ жамаг хийгээ. Нүг гамаа үнэс. Нилээ жамаг гол хүстэй хүндэггүй. Ваа, жамаг. Ой, жамаг. Хүстэй жамаг. Хүстэй жамаг. За, за. Яа, би За, чиний амсаад үзмээр. Гоё. Манд энэ амс. Амар. Гоё. За, за, тавсан. Ваа. За, одоо энийг нэг юм хийгээрэй. Одоо чадахгүй. Ингээд хийчих. Энэ үү? Аа. Мм. Яг зөв. За одоо энийг Нөгөө Ани чинь. За нэг. За ингээд хөргөчөнд хийгээд 2 цагийн дараа бүгдийг харцгаая. Баттаа. Үсээ тарьсан маас тэ. Ой, ямар том юм. За харцаа одоо дахиад гэрээ цэвэрлэхгүй бол гэрмээ бас л нэг юм нэг юм бөмбөг дэлбэрсэн юм шиг л байна. Ер нь дандаа л тийм байдаг дөө. Ажлын өдрүүдээр угаасаа орой ирээд амар ядарчдаг болохоор ерөөсөө гэрээ цэвэрлж амждаггүй байхгүй юу. Тэгэхээр одоо өнөөдөр болохоор 5 дахь орой байгаа. Тэгээд ямар ч гэсэн гэрээ цэвэрлэе даа. Тэгээд ийм нэг амар бүдүү харагдав. Бол энэ хэсэг хас. За тэгээ одоо гэрээ цэвэрлэе дүү. Тийм богино хүүстэй эстэй үсэн дээрээ энэ чилийг зүүж үзье гэж бодож ирсэн юм. Тэгсэн чинь яг л хэвээрээ. Тэгээ би одоо болохоор үсэн дээр шулуун хийм хийлгэмээр байгаа байхгүй. За зэрэг дүр сайн гарч ийн үү? Яг. Хаач байгаа юм миний үжи одоо. Аа, парк дээр. Парк дээр тоглох тийм. Тий. Аюу, энэ ямар ялгаатай юм бэ? Хоёулынхаа нэг ч хүүхэд алга. За энэ болохоор оройн ажиллаа тарчаад үгүй нэг өдөр юм хүүгээ ээж хаас авах гад ээж их явах гэж байсан юм уу. Маргааш нь ажил дээрээ бол цусаа хандивлсан байгаа. За би нийтдээ бол саяных бол ингээд 5 дахь удаагийн цус хандивлалт. За нэг удаагийн цус хандивлалтаар бол 3 хүн амь авардаг аа гэсэн учраас би ер нь бол болж өгвөл цусаа хандивлахыг зорддог байгаа. За ингээл энэ бичлэг дуусч байгаа юм байна уу?